За үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Сонирхолтой нэвтрүүлгийн маань Season 2-ын 3-р дугаар эхлэх чинь. Энэ удаагийн дугаар бол маш онцлогтой дугаар болно. Дан залуучуудаар одоо цугларж байгаа та бүхэн харж байгаа бах. Бид нар одоо сүүлийн дугааруудад бол хүүхдийн хүчрхийл, нийгэмд болохгүй байгаа бүх зүйлүүдийн сөрөг талыг хэрхэн шийдэж болох вэ? Аль болох эрэх талаас нь яаж харж болох вэ гэдэг талаас нь залуучууд та бүхэндээ зориулсан бэлтгэдэг. За өнөөдрийн сэдвэр бол бид бүхэн та бүхэн харж байгаа энэ зүйл одоо Монголд орж ирээд айгүй удаж байгаа. Тэгэхээр кондишн гэдэг зүйл болон архины зохистой хэрэглээ залуучдын одоо амьдрал хэм маяг хэр өөрчлөгдөж байгаа энэ тухай ярилцсан. Ингээ та бүхэндээ зочтой танилцуулъя. За Мөсийн биоинженерийн хөтөлбөрийн магистрант Инхтул. За Брюссель ресторанны ерөнхий менежер Билгүн. За им зүүч Бацаая. За алдарт ДЖ Өөжи ах маань байна. За олон улсын сэтгүүлч Инх Чимэг нар маань хүрэлцэн ирлээ. Тэгэд зочтой ч гэсэн бид руугаас оролцуулахдаа сайн нарийн судалж тооцч үрддэг. Тэгээ өнөөдөр ярилцлага бол маш сайхан тийм илэн далангүй ярилцлага болох байхаа гэж бодож байна. Та бүхэнд өрлөг хүлээж авч ирсэнд баярлаа. За одоо ингэж нэг ярихад нэг юм гоё нэг тип өгөө tie. Яагаад өнөөдөр ингэ ширээгээрээ дүүрэн кондишн суулгаад тэгээ та бүхэн суулгаа tie. Мэргэжлийн үед одоо янз янзын мэргэжилтэй хүмүүс ирсэн байна. За тэнд биоинженер, ресторан, ийм зүүч за ингэ одоо клабын соёлыг хөгжүүлэх за ингэ сэтгүүлч олон улстай ингэ холбогдоод ингэ мэдээлэлтэй ойр байдаг тий. Одоо нэг юм нийгэмд их хар бараа юмнууд их гарч ийн л да. Үе хамаарахгүйгээр. За энэ хүүхдээ өчрхийл гэж байна. Эхнэрээ зоддог одоо нөхрүүд их олсчихсан байна. За найз охиноо ч юм уу тий. Хүчрхийлтэй бол олон юм. За дээрээс нь архины зогсгүй хэрэглээгээс болоод одоо машины аваар явсал одоо тэгэл хүний амь насанд хүрэх юм санаандгүй юмнууд айгүй их л байна л да. Тэгээ би сая статистик харж үзлээ. Монголд байгаа нэг хүнд жилд одоо 8.5 литр арх ногддож байна. За 24 орчим литрийн пив оногддог гэж байна. За бид нар тэгээ гадны оронд ингээ очингууд ингээ гадаад залуучуудын төч нэг тийм нэг гоё байгаад байдаг шүү дээ. Нэг юм гоё одоо vibeтэй тий. А Монголд болонгууд одоо ингээ яг нин үгэл одоо 3 бүсгүй суучин тий. Найзууд нь таксинд суулгаа заавал араас нь дугаарных нь зургийг аваад явуулдаг жишээлбэл. За ганцаар ингэ алхуулдаггүй. За аюултай. За жишээл айгүй гой хувцлаа явж хахад энэ тэндээс нь хүмүүс дуудах ч юм уу, татж чангах, өдөх, хоргоох. За залуучуудын хувьд бол одоо юу гэдэг юм? Нэг юм сонинштэй ер нь те. Нэг ингэ л нэг юм том биетэй бол томоогоо айхулдаг ч юм уу. Жижиг биетэй мөнгөтэй бол жоохон мөнгө төрөө цацдаг ч юм уу. Нэг юм алхахгүй л хэрэглээд нэг юм зохисгүй хандлууд их байгаад байна л та. Тэгэ энэ талаар ер нь жоохон ярилцмаар байна. За одоо манай хамгийн олон үйтэй ойр байснараа хамгийн олон үйтэй гэдэг шүү. Өвжи ах маань одоо юу гэж бодож байна? Залуучууд юу нөөцлөгдөд байгаа юм уу? Эсвэл гацаад байгаа юм уу? Яагаад байгаа юм те? Энэ тал дээр нэг та юу гэж бодож байгаа ч. Аа би ч одоо бүр баг нас маань 10 жил маань те бүр социализм үед ч гэсэн өнгөрсөн хүн л те. Тийм болохоор ингээд хид хідэн ийм үе шатны нийгэм үзчихэж байгаа байхгүй. Ган зүрийн үедээ ян зүр байсан. Гэхдээ яг хо залуучдын мэдээ чинь боловсон хүмүүжлэлтэй байх явдал бол угаасаа бүр боловсрлын талаас эхлэх байх бүр яс суртахуун хүмүүжил ар гэрийнхэн хүмүүжлээс эхлэх байх гэж боддог юм л дээ. Гэвч аль нийгэм хизээч төгс байхгүй та холбогдуулаад тухайн үедээ ингээд бас юм ян зүрийн одоо буруу хэрэглээ гэсэн зүйлүүд бол маш их байдаг. Жишээлбэл архитлт гэдэг бол одоо төрүүлж ярьж байгаа л та тийм энэ архитлтаасаа болоод ян зүрийн асуудлууд үүсэж байна. Тэгээд Монгол хүн чинь өөрөө бас юм цөс өндөртэй хүн болохоор тийм шүү дээ. Бас яг энэ архины хэрэглээг зөв зохицуулахгүй бол ер нь одоо хинийг гэж хэлдэггүй ер нь ингээд дотор ингээд нөгөө мангас сэрдэг тохиолдол байна л да. Хинтч те. Хинтч тийм байх нэг Монгол хүнд гэх юм уу даа. Тийм ажиглагдсан шүү дээ. Тэгээд тийм болохоор одоо энэ зохистой хэрэглээ энэ соёл гэдэг зүйлийг хүн болгон дор доороо ингээд түгэх хэрэгтэй гэж боддог. А би бол яг хөө ингээд клаб үйл ажиллагаа эрхэлдэг хөгжим түгээдэг хүний хувьд бол яг энэ одоо юу гэдгийг клаб тэхэрэл заавал архитд цогтуурдаг тийм ууш идэж уудаг газар гэдэг ойлголтыг бас ингэж ялгаж салах үүднээс үйл ажиллагаа эрхэлдэг гэж би өөрөө боддог байхгүй тийм шүү. Тэгэхээр ингэ уушийн газар нэг тусдаа жишээл хөгжим түгээдэг, соёлыг түгээдэг газар нэг тусдаа гэсэн ойлголт байх хэрэгтэй гэж би бас боддог хүн. За тэгээд мэдээж нийгэм зөндөө ол уу үедээ ингэ асуудлууд байна. Яг гайгүй болох ч гэтэл залуучууд маань заримуд нь гадагшаа дутгшаа яваад ч юм уу. Тэн гот дахиад дараачийн одоо ингээ нүүдэлж ирсэн ард түмний хүүхдүүд нь бас жоохон бүдүүлэг талын юм уу. Бас их гоё. Дахиад одолж ирсэн ард түм гэдэг. Тэр хүмүүсийг одоо бас дахиад хүмүүжлэхийн тулд ээж аав нараас нь ахуулаад одоо залуучууд төлөөл бид нар бас хүмүүжлэх хэрэгтэй гэдэг. Арай урт ярьцсан үгүй юу? Зүгээр шүү дээ. Зүгээр. Окей. Одоо юм байрсаар бадагдчихэв.
Юу штэ. Одоо сайн ингээд би бол одоо янз янз зил хүмүүстэй ярилц үзлээ л дээ. Одоо их баригчтай ч ярилц үзлээ. Залуучуудтай янз янз олон танил хүмүүстэй ч юм. Тухайд яг хөө ингээд нөгөө ярьж л эсэл та. Одоо клуб бол ингээд ажиллах хэвээр ингээд те 12-оос хойш ингээд ер нь ягаад Монгол заавал бүх юм 12 гэж заагдсан уу асуу. Яг хөө хүнийг бол ойлгодоггүй. За би бол Брюссель рестораны одоо бас фанат нэлийн сайн үйлчлүүлэгч нь л дээ. Тэгээд айгүй гой санагддаг те. Шангрилад одоо бас нэг юм хуучин чинь гадаадаас хүмүүс ирэнгүүт нэг орох газар олддог байдаг шүү дээ тийм нэг цөөх хэдэн газараар явбал гандаа оруулаад зайсан толго оруулаад осолдохгүй нэг нааш цааш нь явдаг. Тэгээ Брюссель дээр би зүгээр анзаардаг юм нь одоо гадаад хүмүүс их байдаг. Хүмүүс нас их соёлтой өвчлөдөг, соёлтой өвчлүүлдэг гэж би харддаг. Сайн ковидтой үед одоо ингээд цагийн хязгаараар хаахт одоо дутагдталтай юм юу байв? За жишээлбэл ингээд алкоголыг одоо жишээл ингээд ярьж шүү дээ. Би бол ингэж бодоод байгаа юм сүргийн сэтгэлгээнээс гармаар байгаа. Одоо чинь нэг сүрэг дотор нэг дүнхүү юм сөрөө явангууд бусдан заавал охирох албагүй байхгүй. Тэнгүүд ингэ цөөхөн юм дээр ингэ нэг юм гарангууд энэ бол миний үзэл бодол би бол үгүй хэлээ хаагур цаалахгүй тийм үсээ хэлмээр юм. Одоо нэг хүн ингэнгүүд бүх залуучууд бүх хүмүүс хохирол тий. Нэг хүний алкоголны том асуудал гарангууд пүүс та бүгд болохгүй одоо хаа боо бол. Гэ тэнгүүд яг хаач боосных нь араас нь би өөр социологч хүн янз янз судалгаа уншин гоо дандаа тийм далд хэлбэртрүүн шилжүүлчих жоох. Аа сургууль соёл жишээлбэл яага байдیں۔ Олон хүн дунд орж иж өөрийнхөө болох болтгүй харж за би чи энэ цачаа чадвараа сайжруулах болохгүй маань. За энийг ин юм. Ямар нэг юм хэрглэж явах ч гэсэн одоо тэгдэн гэж би бодоод байгаа ч. Тэгээ сая ингээл ярьж лээ л дээ. Нэг газрын зарим нь ингээ хаан зарим нь ажилуулахгүй гэдэг. Одоо чи бүгдэрэг арилгах гэдэг 7-3 өдөр бензин зарахгүй байх гэж байхгүй ч жишээл. Тэгэхээр айгүй л авшруу цаасууд. Зүгээр ер нь ямар байв сая. За сая ковид үеэр бол манай байгууллагал бид өчтө цаас нэг инструмент дээр бүх үйлчлэг явуулсан. Одоо бүгд маск, гар тогчоос ахуулаа тэ бүх зүйл явуулна. За мэдээж нэг альбом одоо нэг ресторан болон манайх ч одоо Brussels Belgian Beer Cafe гэдэг бир кафе гэдэгээр явдаг байхгүй. Тэгэхээр манайх мэдээж алкохол энэ төрлийн зүйл заадаг. Тэгэхээр я тухайн хүмүүстэй одоо юу гэдэг яг миний надад болон би яг тухайн хугацаанд ажиллаж байхад мэдрэгдсэн зүйл маань одоо нэг 12 цаг хүртэл ажилладсан шүү дээ. Тэгэхээр хүмүүс ихт орж ирээд ихт одоо юу гэдэг гой чинь үйлчлүүлж байгаа. Тэгээ гараа явчихж байгаа. Тэнгүүд яг хэсэг цай сүүлийн нэг 4 5 3 4 сар яг тийм байдлаар гот хүмүүс сураад байгаа хгүй ууж сураад. Тэнгүүд манад бас орж ирж байгаа хүмүүс нь ихэнх нь гадаадууд орж ирдэг. Гадаадууд орж ирэхдээ бид мраас яг өөрчлөх соёлтой байдаг. Тэгээ юуны соёл гэхээр уух одоо юу гэдэг уух цус соёл. Жишээлбэл тэр хүн нэг би цочод байгаа ярьж хэвчих гэж байгаа хгүй. Би одоо нэг үлдсэн нэг худлаарад 30 жилийн хугацаанд би ууж байгаа. А гэхдээ өөрөө анх ярих та өөртөө ярилцаад би одоо ингээд өөр огаас алкоголын төрлийн зүйл хэрэглэдэг юм бол би яаж өөртөө ингээд харьцах вэ? Би яаж даад энэ те алкоголын төрлөнд надад яаж үйлчлэх ингээд талаа бид нар хэлж байгаа хгүй. Өдөр бүр яг өөрийнхөө хэмжээнд уугаад өөрийн мэдрэл окей болоо 2 пип that's on тэгэл гай авчна. Тэнгүүд манам бас залуучууд бас манайх руу хорж ирдэг үйлчлүүлдэг. Тэднэрээс бас тодорхой хэмжээнд нэг одоо юу гэдэг үйлдэл дуурайлч юм ба тий эсвэл ингээд соёлын баг гэдэг өөрөд шингээгээд аваа гараад явдаг гэдэг нь бас баялдаг байхгүй. Тэгээд дээр нь бас бид өөртөө бас аль болох үйлчлэгийн чанартай аль болох анхаарах хэрэгтэй үйлчлүүлэгчийг аль болох эрхлүүлэх боддог тий аль болох хүслээ байх гэж хэд. Одоо чиний бодлоор жишээлбэл за ингээ 12 хүртэл хүмүүс ингээ үйлчлэл сурж ийн гэж ш тий. За 12-оос хойш одоо ингээ сая ингээ буцаад хуучин цагаар явж ш. Тэгэхээр энэ дээр одоо яг ялгаа нь ямар вэ? Хүмүүс ер нь жишээл цагийн хязгаар хамаагүй үйлчлүүлээ сурцсан юм уу? Эсвэл заавал бүр хааж боогоод ингээ тодорхой цаг барьж ийж үйлчлүүлж сургах хэрэгтэй юм уу? За ресторан, бар, за дээр нь эсвэл нэг одоо лонч идэж бүгд тус тустай ингээд яваад гэж байна. За манай хувьд бол манай хаачлал яг 12 цаг хүртэл явахад ер нь л их их өмнө бол хүмүүс яг 12 цаг гараад явчихдаг юм бол одоо л ер нь яг тэр хэмнэлд байс байгаад байгаа. Яг буцаад нөгөө хуучин хэмнэлээг орохгүй хандлага тогтсон. Хандлага тогтчиход байхгүй. Тэнгүү тэр хүмүүс чинь бас тодорхой юм ингээд хөнгөн гарахад нэг хөөрхөн тийм соёлын юм яваад байгаа хгүй. За окей ийм газар гоё чийлвж гоё пиво ууж тэгээд найз нөхдөд гоё юм ярьж байгаа дараачихан алхам болгоод клуб руу яваад 11 цаг 12 цаг хүртэл сууж байгаа л тэгээд за баярлалаа гэж гараал яваад өгдөг. Тэгээд клуб руу яваад орчихно. Ялгааны хувьд бол арай ихт одоо юу гэдэг ингээд яг нэг хэмнэлтэд орцсон мэл. Хандлага нь арай жоохон өөр болж хэлсэн санагдсан. За манай их чимэг төрөө соёлын тухай ярьмаар ээ гэдсэн. Залуучууд тэгээд одоо соёлын тухай яриач.
За одоо соёл хэсэл одоо чиний яг сайн хэлсэн шүү дээ. Одоо кондишн ивент одоо кондишнинг талаар ингээ ярихад ч одоо тэг юм чин одоо арх за одоо яг арх гэж хэлэх хэсэл бол доктор болох тийм алкохол хэрэглэхэд энэ бол нилийн одоо хүний биед хэрэгтэй даашаа ингээд нөгөө нэг элэг цус айгуу хамгаалж гин гэж байгаа шүү дээ. За би яг нөгөө нэг соёлын талаар гэсэн бэ гэхээр одоо сүүлийн үед тийм Монголд би одоо Монголд ирээд амьдраад нэг одоо сүүлийн нэг 2-3 жил амьдарч байгаа байхгүй. Тэгээ ингээ харахад ингээд үнэхээр бухимдмаар юмнууд маш олон харагдчихээн. Тэгээ сая сүүлийн үед бас нөгөө одоо хүүхэд эмгтээчүүдээ хүчрхийлэх асуудлууд маш их гарч ийн. Эднэр юутай холбоотой вэ гэхээр яг л тэр зохисгүй хэрэглээ. Хүн яг өөрийгөө мэдхгүйгээр яг тэр зүйлийг хэтрүүлж хэрэглэснээсээ болоод өөрийнхөө хүссэн зүйлийг одоо хийхийг хүссэн зүйлийг хүн хизээч яг тэр үедээ бол гарахгүй бах. Мэдээж яг тийм зориг орсон үед одоо энэ сэтгүүлх ундаа хэрэглэхээр хүнд яг цаанаас ямар ч хүнд зориг ордог тий. Тэр зоригоо хэрэг дотроо ингээ гомдж исэн зүйлээ ч юм уу яг тэр одоо зориг орсон үедээ хэлэх гаргах ч юм уу тий. Хэрэг үнэхээр ингээ бухимдж исэн зүйлсийг ингээ буруу зүйлэр одоо ингээ хүний биед гэмтэл учруулах ч юм уу тийм зүйлсүүдэр маш их харагдаж байгаа. Тэгэхээр ер нь бол залуучуудыг ер нь бол нүүн хотын соёлтой байцгаа гэдэг нэг хүмүүс бүгд л ярилцж гин тэгсэрнээс яг шийдэл нь хаана вэ? Юу нь яг хамгийн гол яг гогцоо нь вэ гэдгийг яг тэр бүр яг дэлгэрэнгүй мэддэггүй юм шиг байгаа юм. Тэгэхээр миний зүгээр өөрийн одоо яг ховийн харах өнцгөр гэх юм бол соёл гэдэг зүйл маань зөвхөн одоо зүв байх гэдэг юм болов уу гэж бодож энэ хамгийн одоо энгийнээр тайлбарлах юм бол зүв байна гэдэг маань бусдад тийм миний эрх чиний эрхээр хязгаарлагдана. Би чанд ямар нэгэн тийм муу зүйл хийхгүй, чамайг амьдрах, чиний амьдарч байгаа нөхцөлийг чинь би тийм бохирдуулахгүй ч юм уу, чамайг амглан тайван байлгахгүй. Тэр бүх одоо нөгөө нэг хасах зүйлүүдийг хийхгүй л байх юм бол хүн болгон энэ зүв байснаар хот маань ч гэсэн бас яг өөрчлөгдөх байх гэж байна. Бас их сайхан л өнцөл байна л та. Даанчтай тийм зүв байхгүй л байна. Яаж зүв байлгамаар юм? Одоо байх гэдэг маань одоо яг бид нараас эхлэх байх гэж бодож шít. Одоо яа чинь ахыг одоо тэг хэдэн хоных гэдэг юм мэдгүй л дээ. Чиний хэлсэн нэртэй айгу олон үеийг туулсан. Тэгэж одоо ярахаар шít. Ахч бас олон үе туулсан. Тэгэхээр олон үеийг за туулсан хүний ингээ хажирууд ингээ асуухад тэ одоо бид нараас нэлийн дээд одоо том хүмүүс гэх юм уу тий одоо томчууд ахмдууд гэх юм бол тэдний хувьд бол сурч боловсрох яг боломж яг хүн болгонд нь байгаагүй бах тий хүн болгон мэдлэг чадварыг эзэмшээд хүн болгон айгу тийм гоё соёлтой байх хэмжээнд хүртлээ тэгж тархиндаа мэдээж яг хов хүн иргэн хүний хувьд гэж ярих юм бол ер нь улс төр одоо яг энэ юуны оролцоо заавал байх хэрэгтэй байхгүй зохицуулт оролцоо гэдэг нь ямар утгаараа хэлж байгаа нэхэр яг тэр цагийг зөв боловсон өнгөрөх гээд байгаа одоо тэр залуучууд одоо яг ингээд нийгмийн давхраг болгон одоо ч л бас ахмад үеийнхэн ч гэсэн байгаа шүү дээ тэдний хүн болгондны нөхцөлийг бүрдүүлэх тэгээд тэнд нь хэрэглэнүүдийн бас ингээд зохицуулах дүрм журм байх хэрэгтэй гэж бодож байна л да. Одоо нэг юм байгаа тань л да. Яг нь бас орно улс орны өөр юм ярих гал байх заавал орчих гээд байна тийм. Одоо өөр орны нэг бидтрийн нэг найрс харилцаа байдаг шүү дээ. Оогор ихсэн орны. Тэгээ тэрний шинэ нэг ингээл нэг юм манай ахмадууд чинь нэг медал авахаар медал аваа нэг л тийм. Стакан дотор хийгээл ингээл за одоо нэрээ гээл ингээл аваал. За тийм их хандлага байна. Тэгээ нэг заавал нэг юм угаана гээл тийм. Тэгээ би тэгээ энэ дээр одоо бодож байгаа хгүй. За үдшигтээ бас юу нөх вэ? Одоо би энэ бизнесийг хийж байгаа хүнтэй бол их бас ахトゥуг харилцаа байдаг. Одоо энэ кондишн. Би одоо энийг ингээд барилж штэ. Яг үнийг хэлэхэд. Одоо эн чинь хүн ингээд ирүүлэмдээ бодоод байгаа хгүй залуучч юм аа. За орхихоо нэг ууч. За өглөө нэг ууч. За өмнө нь бол одоо ингээд ерөөсө би одоо нэг юм дээр амар харамсдаг. Шинэ жилийн үеэрх танаа сонин шинэ жил 12 сараас эхлээд 1 сард хүртэлх сонингуудыг өглөө уншаар. Аюу эвгүй мэдээ гардаг байхгүй. Шилдэг ажилтан болоод замдаа ингээ осгоч өгчээ гэдэг юм уу. Тэг ингээ заавал нэг заатай л нэг тийм хөөрхөн хүүхэн байл зайлж чи хөөрх юм чал ярална уу. Али чи ста ухаан тавьж хаад жаглан ярал таагаа гэл ингээ нэг юм. Тэг энэ компани ч одоо нөгөө соёлыг төвөө те соёлтой хэрэглээ гэдэг зүйлийг гаргаж байгаа. Тэг би энийг бүр ягаад одоо энэ хүмүүс нэг нөгөө мууччдаг хүмүүс яг тэг хитэн төгөр авцсан бол гэх яг тийг би тэрийг одоо яриад те. Гол нь ийм байгаад таахгүй. Одоо ингээ ийм нэг энэний сучлагын зург мург ингээ нэг ийм дажгүй нэг залуу малуу тавьсан. Тэгээ нэг ингээ алкоголын хэрэглэгч өөрөө бас нэг ийм зөөлөлч өгч шít.
За би чи ухамсартай хүн шүү. За энийг ууж байгаа юм чи ухамсарынхаа эхлэлийг тавьж байгаа. За би нэг баг цогтё. За нэг ингэ тодорхой хэрэгэлч. За дараас нь. Тэгэхгүй одоо нэг гимт хэргийн сэтэлдээ ууж чадах юмс зөндөл байгаа байх л та. Хамгийн гол нь би ингэж бодоод байгаа. Олон жилийн ингээ статистик харангууд ерөөс буруу хүн дээр биш дандаа ийм юмсанд орчих. За энэ архины буруу. Тэ энтэй ингээ яриад шв. За энэний буруу. Энэ ерөөс одоо тетэн грац спирт. Энэ спирт л энэ ерөөс энэ хүний таригдлах гэдэг ингээ ачил. За одоо энийг л болъё. За энийг л ингээ болчихул та зүгээр юм байна. Одоо ясэм дээр тэр нөгөө комеди залуучуудын хийдсэн комеди хийсэн шв. Яг ин ковидын дараахан ч юм уу ингээ нөгөө бар ресторан хаац үеэр ингээ дандаа ингээ фрустэй хүмүүс ирээд байгаа шв. Бага шүү, бага шүү. Гэнэ цогхоос явж маваад байгаа. Тэгэхээр эн чинь ингээ цаашгаа ингээ улам мөгөө нэг далд муу муухай бий болгоод байгаа. Дараа нь арис. Тийм. Тэгэхээр манай энэ нийгэмд чинь бас нэг юм энэ үйлчлэгээ, энэ компаниг ч юм уу энэ зүйлийг би бол нийгмийн арилжлагч бодож байгаа. Энэ ямар одоо ингээ яах гэдэг юм шүү. Тэгээ тодорхой юм шүү, тэ. Тэгэхээр энэ тал дээр би таа бүхний бас яг манай энэ олон улсын хаза цатлаа. Манай бүсгүй хэсгээр ингээ бас нэг соёлтой хэрэглээ хэл нэг таа бүхэн маань ингээ гоё ярьж өгөх хэрэгтэй байна. Ер нь тэгвэл одоо ингэж бид нар амар олон шторк үтж чинь гэл за архив бол ингэнэ тэгнэ статистик чинь тэдэн үнглээ гэл тэгсэн хэрний тэр тоон өргөжлөд идэг а гадны оронд бол жишээлбэл агүй ингэ эргээр нь хоёр үгэр ч юм уу жишээ шийдэж штэ ингэ би responsible drink гэдэг мэтэр гэл тэгэл ингэл нэг юм манайх одоо яг юунда байгаад идэв тэгэл яг нөгөө хүмүүсийнх нь авч байгаа арга барил нь ерөөс хаах А би тий. А ерөөсөө хаагаал амархан шийдэх. Өө тэгэл хаагаал ерөөсөө бүгдээ гэрте ороод тэгэл сайхан зурд үзээ сууж нэж байхгүй байхгүй. Тэг хаасан шүү. Гэсэн яг гэрте бас нэг ахуй арилгалт гэдэг юм чинь гарч ирсэн. Айгүй ихсэж байна. За энэ тал дээр манай имзүүч бүсгүй маань юу гэж бодож байна? Хүний ээлг ер нь хідэг багтаамж байдгийн. Одоо монголчууд яагаад бас монголчууд гэлцэхэд бас ууралнаа манай эд чинь бас. Тодорхой хүмүүс маань яагаад тэр нэг хэмжээг нь мэдхгүй хэрэглээд ингээд хэрэгтөөхд ороод байдгийн энэ тухай яриач ер нь Яг одоо нөгөө нэг илгээгч одоо хүн болгон хүний биеийн лаборатори гэж ойлгодог шүү дээ. Одоо нөгөө бүхэл одоо идэж байгаа хоол унсад юу ядгийг тэр бүхэн одоо им танг юу ядгийг бүгд илгэнд очоод тэндээ одоо хоргүжээд ингээд ялгараад ингээд явдаг. А тэгэхээр одоо нөгөө алкоголын хувьд гэх юм бол илгэгчэн тодорхой нөгөө багтаамжтай тодорхой одоо тооны одоо миллилитр спиртийг л задлаад ингээд гаргах хэрэгтэй байтал манайхан ч одоо ухлаарэ тэгэхээр хитрүүлээд хэрглэхээр нөгөө илэг маань ачааллаа даха байцдаг. Тэгэхээр нөгөө илэг ачааллаа даха байгаад ирэнгут чинь нөгөө нэг согтолт оо айгүй их болно. Тэгээд маргааш нөгөө шаардлт гэж ярьдаг ч тийм. Маргааш нь одоо шаарт нь нөгөө нэг спирт илэг нь задлж чадахгүй ерөөсөө ингэ цусны дотор нь эргээд байдаг. Тэгэхээр ерөөхдөө одоо яг нөгөө кондишны хувьд гэх юм бол энэ өөрөө ургамлын гаралтай бүтээгдэхүүн баггүй юу. Тэгээд дотор нь ерөөсөө дандаа ургамлын хамтнууд байдаг. Одоо үзэн модны жимс, лянхан хамт ч гэдэг юм уу. Тэгээд дандаа юм ургамлын хамтнууд. Тэгээд тэрэн дотор агуулагддаг одоо бодисууд нь яад гүйхээр алкохолыг задлаж өгдөг байхгүй юу. Манайхд би нэг үнийг хэлэхгүй. Найрлах нь уншдаг байх. Найрлах. Шууд ингээд болдог. Тий, тий, яах вэ? Тэгээд эн чинь нөгөө дотор нөгөө алкохолыг задлаг бодистой учраас яаж байгаа вэ гэхээр нөгөө илэг давхар ажиллаж байна. Дээрээс нь кондишн маань давхар ажиллаа гэж юм гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр ерөөхдөө ууцсан махад одоо согтлолт арай багатай, маргааш нь одоо дахиад ууцсан махад нөгөө спирт хурдан задлаа авчлаа юм шаардлал багатай. Тэгэл ер нь энгийн үгээр ойлгуулах юм бол тийм л одоо бүтээгдэхүүн байна. А тэгээ дээрээс нь нөгөө нэг хүмүүс айгүй одоо яг хацал дээр гараад удцсан уухан өмнө нэг одоо нэг 2 жил болж байна. Тэгээ нөгөө уухан өмнө нэг уусны дараа нэгийгээд Тэгээ зөвхөн нөгөө нэг шаардлалтын эсрэг ч юм уу алкохолны эсрэг гэдгээр хүмүүс айгүй ойлгоцсон байдаг. Тийш тий. Өөрөө эн чинь нөгөө оо дөрөв төрлийн ийм хандаас бүрдсэн 10 гаруй нэр төрлийн ийм бодис агуулагдсан ургамлын гаралтай ундаа, эрүүл мэндийн ундаа гэж яддаг байхгүй юу? Одоо жишээ нь ингээд гурван янзын дээр тавигдсан байгаа шүү дээ, тий? Тийм байна. Одоо ногооны нь бол хүмүүс айгүй сайн мэднэ, эрэгтэй гэж мэддэг, тий? Тийм мэл шүү. Тий, ягааны нь болохоор эмэгтэй гэдэг айгүй сайн мэддэг. Эрэгтэй эмэгтэй гэдэг. Бис ногоон байвал эрэгтэй, ягаан байвал эмэгтэй гэж болов. Аль аль нь адилхан үүсгүүл юм бэлээ л, тий? Тий, ер нь бол тий, хин хүссэн алинь ч ууж болно, аль дуртай амтаар ууж болно. А тэгвэл нөгөө нэг ягаан нь югаар ялгаатай гэхээр нөгөө гиалурын нөхцөл гэдэг нэмэлтээр агуулдаг. Тэр нь яа гэх. Тэгэхээр нөгөө нэг эмэгтэйчүүдийн нөгөө арсны одоо нэг чиг юм байна. Тэгэхээр эмэгтэй л юм байна. Тий, ус чиг юм болов. Болно шүү дээ, тий. Тэгвэл ягааны гэр л уухай. Яг тэр манай одоо биохим инженерчлийн хөтөлбөрийн аа. Би инженер шүү дээ. Юу их тод өгч бодож чинь ер нь сайн ярилцсан сэдвүүд дээр нөгөө нэг
манай лабораторич гэсэн одоо нэг илгэний өвчлөлийн талаар бас судалдаг байхгүй юу? Яг ихэд Монгол усад өвчлөлийн хамгийн өндөр хувьтай өвчлөлийг бол илгэний өвчлөл эзэлдэг. Хорт тавдруудын хамгийн өндөр хувь буюу дан ганц илгэний өвчлөл илгэний хорт тавдар 36% эзэлж байгаа байхгүй юу? Тэр чинь болохоор хүмүүсийн зохисгүй хэрэглээтэй холбоотой илгэний өвчлөл чинь олон шалтгаантай. Тэр олон шалтгаануудын нэг нь бол алкогольны хэрэглээ бол зайлшгүй мөн. Нөгөө шартж байгаа гэдэг чинь бол хүн чинь шартж байгаа шартсны дараа толгоо өвддөг. Тэгээд толгоо өвддөг хүний би тавгуурхдаг, дотор муухай оройгддаг. Тэгээд тэр чинь болохоор илэг гимтэй дэйнал гэдгийг би чинь хэлээд байгаа байхгүй юу? Одоо бидний үеийн залуучууд айгүй соёлтой ерөнхийдөө зугаачдсан гэж тэрийг тааруулдаг болсон шүү дээ. Дээрэс нь нөгөө өөрийнхөө эрүүл мэндийг хамгаалах тийм ухаан боловсралтай бас эрүүл мэндийн боловсрал айгүй сайжирч байгаа. Тийм учраас илгээ хамгаалахын тулд ерөнхийдөө алкоголь хэрэглэх үедээ кондишн уух хэрэгтэй байна. Эсвэл ямар нэгэн байдлаар хамгаалах хэрэгтэй байна. Хамгаалах зүйл байхгүй бол тэрийг тааруулж хэрэглэх хэрэгтэй гэдэг нь ерөнхийдөө ойлгогдตก болсон. Тийм учраас энэ кондишн бол зөв хэрэглээ архиг сурталчилж байгаа бол биш гэж бодлоо. Манай одоо энэ нөгөө дугаарч яг анхны бараг л эрүүл мэндийн боловсралтыг хэлж чад дугаар байна. Одоо тэгэл. Тэгэд ийм үзэгдэл байгаад байна шүү дээ. Тэр бол түгээмэл шүү дээ. Маргааш нь ингээд үнэхээр шартаад бүрхэх гээд байгаад байгаа гутал дахиад арх уучаар гайг болчихлоо. Тэгээ тэрийг лав яа. Тэр тэгээд хүний организм дотор ямар юм болж байгаа нь тэгээд нэг юм унтуулчаад гайг болж байна гэж яваад байгаа юм уу? Тэгээд сая энийг ярьж байна шүү дээ. Тэр нэг амгаахийнхаа үднэс болохоор ингэж байгаа байхгүй юу? Алкоголч асуулаа шүү дээ. Манай алкоголч ингээд хүний бие доошлээ. Ерөнхийдөө одоо нэг тийм тодорхой нэг молекул байгаа шүү дээ. Энд чинь химийн бүтцээр нэг алкохол байгаа шүү дээ. Одоо томьёогоор. Тэнгуут тэрийг ингээд хүн ингээд тогтмол хэрэглээд ангууд хүний бие ингээд таньчдаг. Амар ухаардаг шүү хүний бие. Тэнгуут за ингээд ойр ойрхон орж ирээд энэ одоо алкохол бол миний биений нэг хэсэг юм байна ч гэдэм үү. Гээд нэг кодлогдоод ингээд авчиж байгаа байхгүй юу. Тэгээд кодлогдоод авчингууд оо одоо ингээд ууха болонгоот нэг уумаар санагдаад ч юм уу те маргааш нь өөдрөнгөө уумаар санагдаад байна гэдэг чинь нөгөө бие ариус нөгөөх өөрийнхөө биеийн нэг хэсгээ нэхэд байна гэж ойлгоод байгаа хэрэг. Тэр бол харин нэг одоо донтох төвшний юм ярьж штэ. Тий, тэр болохоор одоо нөгөө яг таны хэлээр нэг шууд төлөв донтох маягийн. А тэгин гот тэр шартаад байгаа процесс нь яаж байгаа гэхээр алкоголыг хэрэглэн гот спирт чи өөртөө нэг усыг татдаг. Тэг хүний бие чи хэдэн үе нус байгаа лээ те. Тэгин гот ч нөгөө спирт амьсгалаар ялгардаг. Гадагшлахтаа. Тэгэхээр нөгөө ус чинь нөгөө спирттэй уушаад ингээд хүний бие усгүй жад ирэхэд нөгөө шаардлагатай процесс явагдаж байна. Тэгээл ус уугаал хэвтээд байдаг юм тийм. Аа тий. Аа тэгээд дахиад нэмж уугаад байх гэдэг бол нөгөө би организм нь өөрийнхөө нөгөө нэг эсэгээд ингээд ойлгочтдаг. Тэгээд ингээд миний нэг бие хэсэг гээл нэхэд байх гэсэн үг байхгүй. Тэгвэр энэ яг нөгөө жоохон байхад ордог гэсэн хүмүүсийн цаг гэдэг шиг ингээд хүмүүст ингээд яг нөлөөлөл үзүүлэх дугаар болчих واخгүй. Ер нь яалт ч үу одоо энэ нэг асуудлыг ярих хэрэгтэй. Одоо бид нар чинь бас хүн ам 3 сая гэдэг мөртлөө дийлийнхэн залуучууд гэсэн нэ залуучууд нь өөрөө өөртөө төлөө ярьдаггүй, хилдэггүй. Тэгэл нэг юм сонин сөрөг хандлагуудад ингээд автчихдаг. А шийдвэр гаргаж байгаа хүмүүс нь болохоор яг залуу хүн биш байдаг. Тэгэхээр өнөөдөр яг би нэг онцлж ярьж байгаа. За сая жишээлбэл 100 би ингээд амар огцон таргал байгаа. 112 хил хүрлээ. Тэгээ сая би ингээд тодорхой хэмжээнд ингээд жинги хасаад 94 төр барьж байгаахгүй одоо 94-өөсөө буцаад 80-85 руу орох сонирхол байна л да. Тэв би яг энэ зүйлийг яг ярья гэж бодсон байхгүй. Яасан гэхээр тэв би эмчт чөө үзүүлсэн элэг зүс айгүй муудсан байна. Би өөрөө айгүй их юм хоолны аппетит өндөртэй. Тэгээм тостоо мастаа хоол ингээл амар хийд ч уудах тэгэл ингээл. Тэг 100 мөн бол тэгэл байнга тий. Тэнгүүд юусэн ингээд ороод яасч маргал одоо элэг дотоод энэ там зулч хийцэн шүү чичээр фитнес хийдгөө ингээд нэг худлаагаа сайн ингээд өргөжч тавиад байдаг юм шиг. Тэгээ би сайн ингээд бүр яг ингээд нэг цаг 30 минут өдрөө бол гаргачих малгаал ингээд хэрэглэг ингээд хандлагаа өөрчилж явах. Тэнгүүд ингээд харч малгаал ингээд те одоо найтахан дуу болж ирэхэд юм байна. Тэнгүүд одоо нэг өөр хүмүүс би ингээд жишээлбэл сая 112-оос өөрийгөө авартж байгаа хгүй. Жий ер нь жин нэмэгдэн гэдэг чинь л өвчин нэмэгдэн гэсэн үг юм байл шүү дээ. Тэгэл өвчин. Тэнгүүд одоо яг энэ тодорхой залуучуудын хандлага бол одоо ингээд нэг юм өөртөө хафан байх биш. Яг нэг ууж идчихэж байгаа юм да ингээд нэг юм ач холбогдлогдохтэй. За баарны хамгийн хажуутлын ширээнд цуугаад нэг хамгийн үнэтэй арх юм тавиад ингээд нэг юм үзмэрийн маягийн ингээд шардан сувангуудаа ингээд нэг тийм байдаг шүү дээ. Нэг хүмүүс байдаг шүү. Хэлбэрийн шинж чанартай хүмүүс байгаад байгаа байхгүй. Тэр юм хэрэглээгээ ингээд одоо юм хайбрид болгоо те. Айгүй айтаахан болгоод байгаасаа гэж бодоод та эдгээр ингээд урьж ярилцуулж байгаа шүү. Тэгээд энэ дотоод сэтгэв бол аа гэж хөлөөтэй ярилцаж болноо. За сайн ингээд хангалттай сайхан кондишнинг аа ярьлаа. Залуучууд ямар байгааг ярьлаа.
тайтын бодлоор ер нь одоо бүгдээрээ л гадаа дотоод одоо олон жил гэх нь хаашаа олон удаа ингэ явж үзсэн хүмүүс байгаа байх. Бидрүүл аягүй тийм гадаад контент гадаад юм харахаар аягүй гоёор хараад байдаг шүү дээ. Монголд нэг юм эхлэн үзэн айста худлаа мэлээ. Энэ төрөйг ингээл ингээл явдаг. Ер нь энэ залуучуудын одоо соёл хандлагыг өөрчлөх нь тул одоо яг яах хэв ч ер нь түрүүнгээ яг чи ерөнхийд нь ясан зүг байх. Хоёр хэрэг яг надруу хараа. Чи их төсөн бол чам руу орох. Зүг байх гэдэг. Одоо би ч өвж яах ингээ тайлбарламаар л юм л да. Манай өвж яах бол одоо Монголын олон олон залуучуудын одоо бас чих миллими сэтгэлийг олон жил баясгасан Lumino хамтлагийн одоо клипэн дээр одоо маш олон Lumino хамтлагийн клипэн дээр бол бүр амар юм дучинлаг залуу гардаг шүү дээ. Мурдус мөстэй ингээ DJ өвж гэл ингээл ингээл явдаг. Тухайн үеийн ингээ өвж яахчсан тухайн үеийн манай нөгөө хипхоп чи нэг дөнгөж хөгжиж байгаа чи гадны хипхоп шиг өссөн шүү дээ. Lumino-гийн клип видеонтой ингээл буудалч муудалцал тэгэл ингээл нэг юм гайгүй төвшөнд нь л байлах хичээдэг те. Тэгэхээр яг тэр одоо би ингэ бодоод байгаа. Нас ерөөсөө хамаагүй, үе ерөөсөө хамаагүй. А хүн яг тухайн цаг хугацаанд л дагаж өгч хэлсэн юм шиг. Одоо юмнууд ингэ смарт болж ил тэрийг ашиглаж сурдаг ч юм уу. Заавал юм чирэгдэл төв болоод байхгүйгээр. А манад байгаа энэ тодорхой хүмүүс чинь ингэ нэг яахад хэ мэдэхгүй байна. Тэгээ нэг оогоор ихсэн 3 хэсгтээ дээр хүртэл ингэ нэр төрөл нь олшроод байж тэгээ. Оогоор клик хийгэр дуусаад байгаа шүү дээ. Оркуд энэ төргийл ингэ яваад байдаг. Тэгэхээр таид маань ингэ гэгээлэг талаас нь ингэ харуул те. Одоо би яг тэнд байхад ингээ яг тийг гэж бодсон. Яг Монгол залууч тэгээсэй гэж боддгоо гэдэг ч юм болохгүй юм нэр бол олон л юм бай. Сайн талаас нь яриач гэсэн чи бүгдээрээ бодолт байгаа юм. Ерөөсөө л одоо яг нийгэмд харуулж байгаа бүх мэдээллүүд нь дандаа ингээ буруу сөрөг юмнуудыг харуулад байгаа болохоор яг хүн болгоны чинь бодлонч гэсэн дандаа яг иймэрхүү үзэл боддог болцооцсон байна. Би ч гэсэн одоо яг асуудал ярья гэх юм бол яг л энэ гэр бүлийн хүчирхээлэл, хүүхдийн хүчирхээлэл дээр миний зүрх бол үнэхээр амар яг шимшээд яг өвддөг байхгүй энэ дээр ч гэсэн боломж нь байх юм бол яг энд яг ингээм хамтраад юм хийгээд яг үнэхээр яг шийдэлт хөрхөөц хэмжээний зүйл дээр бас ажиллахыг айгүй хүссэн. Тэгээд яг сая нөгөө нэг ковидын үеэр чинь яг бүх ресторан бар 12 хүртэл ажиллаад хадгалсан шүү дээ. Тэр үед яг өөрийн чинь хэлснээр нөгөө гэр бүлийн нөгөө нэг ахын архиталт гэж маш их гарч ирсэн тийм. Тэгэхээр яг энэ нь одоо яг юунаас үүдэлтэй байна вэ гэхээр хүн болгоны яг сэтгэхүү тий угаасаа яг ийм зүйлийг яг хэрэглэх ёстой гэдэгтэй ёстой ч юм уу дуртай ч юм уу одоо яг яагаад тэгж амар дуртай хэрэглээд гэдгийг энэ бол ойлгохгүй байна. Гэтэ энийг бол за хэрэглэхгүй одоо үнэхээр тий одоо яг одоо яг төр засгаас ингээд үнэхээр арх сокторуулах ундааг ерөөс ингээд худалдаалжлахгүй тий авч болохгүй гэх юм бол гээд хэрв хаачих юм бол энэ чинь хуу хүний эрхэн талцсан асуудал болж байгаа байхгүй. Тэгэхээр хүний эрхэн талдахгүй тул энийг бол худалдаалж болохгүй гэдгийг нь бол хаах ямар ч үндэслэл байхгүй бах тий. Тэгэхээр яг магадгүй ямар ямар хэмжээгээр яг арга хэмжээ авч болохгүй гэхээр яг сая яг 12 цаг хүртэл яг ажилтдаг байхад хүмүүс үнэхээр яг гоёсэн бах. 12 хүртэл яг гоё гарчаад тэгээд айгүй эрт дэлгүүгээ ороод өглөө эрт сэрээд ажилтаа явна. Энэ болохоор айгүй гоё зөв шийдэл бас санагдсан. Өвж явах юм хэлэхэд тахчих вэ? Үгүй яг хоо ер нь зүгээр бас нэг ингэж боддог шүү дээ. Нэг өдөр ингээ монголчууд яг нэг өглөө босч ирээл тэгэл бүгдээрээ яг 100% тэг бөөнөрөө яг дөрмөөрөө яваад бүр дээрээс тааш хүртэл тэгээд үзлэх гоёх тэ. Одоо жишээлэл юу гэдэг юм бүр дээр нь ч гэсэн зөв шийдвэр гаргал доор нь ч гэсэн хүмүүс нөгөө нулимж мулимхаа болол зам тавьж өгдөг юм гэдэг асуудлууд тэгэл бүгдээрээ тэгвэл ямар гоё нийгэм байж ямар гоё тайван амьдрах бол тэр заа за өнөөдөр алхах чий гэл машинаар орхоод ч юм уу тий тэгэж мгээл айгүй олон хүн тэгэл тэгэл нэг өдөр дөрмөөр амьдрал сайхан байх гэдэг бол мөрөөд шиг сонсогдож байгаа юм тий гэхдээ тэр бол яг дор дороо бодох юм бол айгүй боломжтой зүйл баг л та а тэгэд энэ арх дарсны хувьд бол одоо зөв зохистой хэрэглээ гэдэг тэр юу гэж бодож байна гэхээр угаасаа хүн бол тэгээ угаасаа байглаас төрхөөсөө ингээд тодорхой ингээд үе шатанда өөрөө бас ингэж юм бала мэдрэл муута одоо юу гэдэг хэвийн байдлаас өөр болохыг айгүй тэмүүлж зорж идэг учраас ингэж туршиж муршиж үдсээр агаад энэ арх мар вино мино те янз бүрийн зохиочж байгаа байхгүй. Тэгээд тэр нь ингээд явсаргаад өнөөгийн нэг юм ч гэсэн айгүй олон хэлбэрээр байж байгаа шүү дээ. Тэгээд хамгийн гол нь олуулаад илүү бас дахиад угаасаа би бол үндсэндээ бол яг ингээд дээрэс бүр энэ юунаасаа төрөөсөө яг энэ боловсрлын хүмүүжлийн системд их анхаарал тавих хэрэгтэй. Тэр нь хамгийн зөв гэж би боддог. Аа. А дор дороо бол мэдээч бүгдээрээ би энэ дэ үлгэр дуурайл үзүүлж
яг өөрөөсөө л мэдээч өөрийгөө эхлээд засах байх л та хүн. Тэгжэж гэрээ засах байх л та. Тэгээд дараа нь тэгэл засах юмнуудаа засах шин. Яг уу зүгээр ингээм анзаарч хат бол тэгтээ хохоолны хэрэглээ харьцангуй гайгүй болж байгаа юм шиг санагдаад байна шүү дээ. Миний бодлоор одоо нөгөө ингээл жоохон бахт санаж хара одоо цагаан сар мар ч юм уу ингээл тээ осогт үлч юмс айгүй их л явдаг гэсэн санагдаад байна. Одоо бол бараг л нэг тийм гудамжинд ингээл төшүүлж байрцсан тийм согтуу хүмүүс мөнгөс ер нь харагдхаа байцсан шүү дээ. Миний бодлоор бол яг баг байхаас одоо ингээ харахад бол тийм амар архитан согтурх бол бас нэг харьцангуй багасаад байгаа юм шиг санагдсан. Тэгээд дээрэс нь хүмүүс нөгөө нэг зүг зохистой хэрэглээ гэдгээ бас би хаана очиод зогсох вэ гэдгээ бас мэдээд байгаа. Одоо би энийг ч уухаар маргааш нь ингээд шүү тий. Маргааш удаа ажил төрөлтөө явуудгүй шүү гэх юм уу тий. Тэрийг бас хүмүүс айгу мэддэг болсон юм санагдаад байдаг. А нөгөө дандаа нөгөө нэг болохгүй бас талаас нь биш сайн талаас нь харах юм бол хүмүүс бас нэг үеэр бодох юм айгу гой сайжраад байгаа шиг санагддаг шүү. Тэгээд нөгөө одоо нөгөө нэг үе үеэрээ байгаа гэд яриад байгаа шүү тий. Аав ээж үе одоо залуучууд үе одоо бүр ингээд шинээр шин залуучуудын үе одоо нөгөө нэг мэдээлэл амар чөлөөт болсон. Бүр Gen Z гэдэг тустай уус гарч чадсан. Тийм баг тийм тустай. Тэгэхээр тэр хүмүүс чинь ерөөсөө ингээл бүгдээрээ л ингээл мэдээлэл аваад одоо тийм ийм юм байт юм байна. Алкоголыг хэрэглүүл одоо ийм төвшөнд очт юм байна. Би ийм хортон байна тий. Тэгээ өөрийгөө хамгаалаад бас ийм бүтээгдэхүүн уучж бол тийм байж гэт юм уу. Ер нь бол баг багаас чинь ингээд сайжраад байгаа юм шиг санагтаад байдаг шүү дээ. Тэгэл явандаа ер нь ингээл нөгөө нэг үе солигдоол шинжлэгдээл залуучаа шинжлэхдгээрээ тэгэл бүр илүү гоё сайхан л болох ах гэж боддөг шинэ үед. Тэгээ дээрэс нь ингээл юм хөгжиж чинь техник төлөө хөгжиж чинь тий. Одоо ингээл хизээл ийм ундаа байгаа л бид нар тий уугаал ингээл илгээ хамгаалаад явж ийла тий. Тэгэхэд одоо ерөөсөө яг дэлхийн одоо шинэ бүтээгдэхүүн ингээл Монголд ороод ирсэн бид нар хэрэглээл ингээл адилхан соёлтой ингээл зөкс зүү зөкстэй хэрэглээл яваад байгаа. Тийм болохоор бас илүү сайжирж байгаа хэл гэж боддөг шүү дээ. Яг чиний яг хэлдгээр тийм энэ техник технологи яг ингээд өөрчлөгдөж чинь төсч чинь шинжлэхдэж чинь хүмүүс ч гэсэн ялгаагүй бах тийм одоо яг бид нарын аав ээжийн үеийнхэн арай нэг тийм өөр төрлийн хүмүүс байсан бол одоо ягаад энэ архитектын цогтууралт арай ингээ багасаад байна вэ тийм чиний харж байгаагаар гэх юм бол энэ болохоор яг хүнтэйг л холбоотой л тоо тийм ингээд өмнөх үеүүдийнх маань ингээд за ууж ийддэг байж байгаа тэд нар маань ингээд за байхгүй болоод ч юм уу тэрний дараагийн яг хүүхдүүдийнх нь 90 үе одоо яг бид нарын дэйталт байгаа хүмүүс тий Тэгэхээр яг бид нар яг хов хүмүүс өөрсдөө одоо яг өөрсдөөсөө эхлэх хэвээр одоо хүүхдтэй хүмүүс тий ялангуяа хүүхдтэй хүмүүс одоо би чинь яг ингээ аавчтайгаа хамт амьдардаг байхад манай аавчдэр ерөөсөө арх дарс хэргэлдэггүй тамиг татдаггүй хүмүүс байдаг хэвгүй тийм болохоор яг тийм гэр бүл төссөн хүмүүс болохоор тийм зүйлийг ерөөсөө ингээ ийм болохгүй хэмжээнд хүртэл хизээч харж байгааг болохоор өөрөө ч гэсэн амьдрал дээр яг тийм үйлдэл гаргаж байгаа. Магадгүй ингээд би өөрийнхөө хүүхдтэй тий яг тиймэрхүү зүйлийг хизээч харуулах хэрэггүй байхгүй. Ингэж чинь яг энэ үйлдэл чинь зүв болоод эхэлж байгаа юм. Тэгэхээр бид нар дараа хэдэн жилийн дараа магадгүй энэ дотор сууж байгаа хүмүүс улсын хурлын гишүүд болоод тий дээр өндөрлөгт гараад юм шийддэг болох юм бол тэр хүмүүс маань одоо яг бидний үеийнх болохоор энийг ойлгоцсон байх байх. Тэр үед яг хүмүүс шинчлэгдээд шинэ нэрэн үеийн хүүхдүүд гарч ирээд тэд нар улам илүү одоо энэ зөвлсүүдийг хэрэгжүүлж байгаа. Дээрээс нөгөө нэг илэгний өвчлөлч одоо нөгөө ерөөс архны бол архны бол шалтгаанд гээд хоёр багчаад байгаа шүү дээ. Тэгэл одоо ингээд яг ингээс би бас нөгөө БЦ вирусын юм дээр ажиллаж байсан байхгүй юу? Ерөнхийдөө Монголд орж ирээд тэм дээр ингээд ажиллаж. Тэгэхэд ингээд харж байхад яг БЦ вирус одоо энэ архны шалтгаантай нэлэгний өвчлөлүүд ерөөсөө насжилтын хард төчөөс дээш насжилттай юм одоо төшөөс дээш насны хүмүүс дийлэнх нь одоо яг илгийн асуудалтай байгаа даа. Тухайн цаг үеийн хэрэг. Тэгээд тухайн цаг үеийн соёл байна. Тэгээд дээрэс нь одоо юу гэдэг юм хөгжөөгүй одоо юу гэдэг нэг удаагийн шприц зүү байхгүй тийм зүү тайврын асуудал байна. Тэгээд дээрэс нь одоо алкоголыг хэрэглэхэд нэлийг хамгаалдаг бүтээгдэхүүн байдаггүй байсан үе байна тий. Тэгээд яг энэ илгийн өвчлөлийг ингээ харахад ер нь бол 40-оос дээш насны хүмүүс бол бүр дийлэнх нь юм асуудалтай. Одоо тэгэхээр цаг аягүй гоё болж байгаа байхгүй юу? Вирус эсрэг юмнууд орж ирээд идэгчэж, илгээ хамгаалчихж байна. Тэгэхээр одоо энэ залуучууд бол бараг илгэний асуудал бараг л байхгүй даа орчин. Жил ирэх тусам багчаа. Жил ирэх тусам юм ингээд нөгөө үе үеэр аягуугаа сайжраад байгаа гэж. За бэлгүү яг одоо энэ тухайн салбарын хүний хувьд аа. Яг өөрийнхөө хувийн бодлыг хэлээч яг манай уур шиг. Би яг ярихаас нэг химжээ гэдэг зүйлийг ярьмаар байгаа байхгүй. Condition. За condition гарал илгээ хамгаалчтай юм байна те. Согтлтыг зохицуулчтай юм. За condition уугаад та очтлоо уух мэл энэ condition надад үйлчлэхгүй шүү дээ. Тэгэх юм чиг зүйл байна. Тэгээ бас хүн өөртөө ярих хэрэгтэй байхгүй. Би яг одоо юу гэдэг
энэ хүнтэй хамт уугаад дээш хэл юм уу хамт уухад миний би дийлэхгүй дийлэхгүй би биений онцлог ямар вэ өөр өөртөө ярих хэрэгтэй. Тэгээд Америкт ингээд байж хахад хүмүүсийн би баг анх Монголд байхдаа боддог гэсэн хэрэг. За угаас монголчууд л орсоор сахнараа дагаад уудаг л байна. Гал уугаал явчихсан. Тэгээд тэгсэн чинь Америкт очсон ч хүмүүсээс уугаал байна. Оо ууд юм уу дэлхийгээр уучт юм уу гэсэн чинь. Тэд нар уухдаа соёл алгаж уудаг байна. Яаж соёл алгах юм гэдэг одоо 7 нагт нэг л гардаг. Нэг гарахта шин газар ууж торшиж үздэг. Тэгтээ өөрөөх бие язлах тохирол хэмжээгээ угаал явчихдаг. А тэгмэд 7-ны 6 өдрийнх нь 5 өдөр ажиллаад нэг өдөрт нь өөрөх хувийн жимээ хийдэг гэсэн үг гараа өглөө 5 цаг гараа гүйцдэг. Өөрөөх нь нэг өөрт нь гар багаас нь ингээд аавч зар эхлээд өгчдөг. Сургуульд нь ч тэр заага явчихдаг. Тэгмэд 21 нас хүрэнгөө даав ээж нь дагуулж ажиллаж ирээд хамтдаа уугаас уучдаг. А гэхдээ тэр хүн бас хэлж дээхгүй. За хэмжээг бас ингээд заагаал өгчдөг. Чи нь ууж олно. Аврах даавд хамт уу. А гэхдээ ихтүүл чи юм болно. Энэ чинь өөрөө чинь сонголт. Энэ нь сонгохдоо хамт бол тэг. Түүний нөгөө хүүхдүүч нь ойлгож, оо окей, за энэ ууж болт юм. Гэхдээ их төл би өөр хөх. Адуу үди хохирох юм байна. Тэгэхээр яадаг үг гэвэл ерөөсөд хүн өөрийнхөө толгойдох өөрийнхөө ментал байдаг л яриад байх хэрэгтэй. За бэлгүүний би нэг өнөдөр уучлаа те. Миний би маргааш ямар байх юм. За кондиш уучих гэж зүгээр үү? Күштэй. Очтлоо уучих бол та ялгаагүй л тэлэгч бол. Кондиш уусныг чинь хэмжээ байгаа юм. Нэг илэгний шүүх хэмжээ хэмжээндээ уугаал дараад нэг нэг адуу үди кондиш чинь нэг аврамлын гаралтай гэдэг байгаа шүү дээ. Тэд жигэлийг бас тодорхой хэмжээ нэг бас нэг recovery хийгээд байгаа байхгүй. Тэгээд яг энэ салбарын хувьд ярих юм бол яг энэ одоо энэ шар аяр гэдэг зүйлийг манай байгууллагаар оруулж ирээд бид нар одоо ингээ хөшлөлөгчтэйгээ одоо ялангуяа менежер бид нар тоолч харьцдаг. Яг л манайх чинь мэдээг 31 төрлийн пивтэй болохоор хүмүүс одоо шиг пивийг мэдхгүй. Монголын пивний одоо соёл одоо барууны пивний соёл өөрөөсөө шал өөр байхгүй. Тэнгүүд манайх руу очгонгөтэй хүү ийм одыг пивтэй юм уу? Яг алийн уул зүгээр юм. Та алинд дуртай. Та юу сонирхдаг? Манай 2.5-аас дээшгаа 12 хүртэл тийм градусын пивт байгаа. Чихрэлэг өнө чихрэлэг өнө. Юу нэг бүгдийн сайхан хэлж өгөө. Тэнд таанд хоолны зохицгоо. Тэр нөгөө хүмүүс чинь дүнгийн монгол зарим монголч үгүй шүү дээ. Ингиж хоолтой зохицуулж ингэж идэт юм уу? Ингиж ууд юм уу? Оо ямар сони пив ингэж уух хэрэгтэй байдсан юм уу? Би бүрэ гайхдаг байхгүй. Гэхдээ бас бид нар гэдэг хэмжээ гэж бас байх хэрэгтэй та. За манай ад өндөр алкоголтой пив та нэг л уух тань ангалтай. А баг алкоголтойг нэмэхтэй хүмүүст сандруулсан гол жимсний амттай арай л амт бас хэмжээ бас байна. Яг энэ бүгдийг ингээд банк ороолдгоо хүмүүс ингээд тайлбарлаад хэлээд тэр хүмүүс амар ойлгодог. Аа окей за тэгвэл ингэж өстой уух хэрэгтэй. Хэмжээ гэдэг зүйлийг болох бодох хэрэгтэй байна. Дээр миний би организмыг өөрөөр хүлээж авч чадахгүй гэдэгс өөртөө ярих хэрэгтэй байна гэж болов. Тэгэхээр яг салбарт нэг оролцоод байгаа яг үүндээ одоо нэ одоо нийтээрэл ярихад бол яг нэрхэлтэй талаар ярих юм бол а мэдээч одоо би одоо өнгөрсөн үе одоо яриад явах өнгөрсөн бидний нүдэн дээр ингээд өнгөрсөн байгаа. Одоо юу хийх хэрэгтэй бид өөрсдөө л ажиллах. Уумаараа бол та өөрийнхөө өөртөө яриалт та өөрийнхөө алкоголны төрлийн хэрэглэмээр юм аа. Окей, 7-ны 1 л өдөр. Хэмжээндээ бай. Гэхдээ та энэ тэн тэн шинэ ресторан өдрөө чинь шинэ шинэ тийм гоё коктейл ивент очоо трай хийгээд тестлээ тий. Тэрийг гоё өөртөө аваад бидний юу нь гоё юм бэ лээ сошиал тэрийг цацаа гэхдээ тийм одоо юу гэдэг нэг хүмүүстэй гоёор тайлбарлаад яваад Тэгвэл очтлол уугаа би сая нэг би чинь 9 жил болж байгаа байхгүй юу? Америкас дээр сая нэг клаб орсон чинь үүдэн дээр барилдаж болох гал. Яг үүд орох гэсэн чинь үүд татчих гал бүр амар зүгээр хэвээр юу болоод байгаа юм гэдэг. Сагталтын зэрэг амар. Одоо юу гэдэг бараг нөхөрсөн хүмүүс байгаа байхгүй юу? Тийм байж болохгүй байхгүй залуучууд яа. Одоо өөртөө ярилцаал асуудлыг шийдээ шийдэл яваад шүү. Бид нар өөртөө залуу хүмүүс арай сэрэг талгаад юм ойлгохтой хордон хөдөлж авах гэж бодоод байгаа. Манай ихтлийн үүд ямар сэдвэр нь сая энэ хүмүүсийг бүгдээр ярьлаа шүү. Ерөнхийдөө бол элэгний өвчлөлтэй холбоотой нэг юм төрүүлээд хэлчихвээ залуусан хэрэглэхээр нөгөө нэг элэгний өвчлөл Монгол улсад яагаад өндөр байгаа гэхээр элэгний өвчлөл чинь хожим мидэгддэг өвчин байхгүй юу? Элэгч өөр дээрээ мэдрэлийн судалгүй судцгүй хэрэгтэн. Тийм учраас хүмүүсийн элэгний 4-ний 3 нь өвчлөөснөө шүү. Ерөнхийдөө элэгний өвчлөлтэй гэдэг нь мэддэггүй байгаа байхгүй юу? Тийм учраас бид нар тийм элэгний 4-ний 3 нь өвчлөөснөө шүү. Тийм элэгний хожуу илэрдэг. Тэгээ дээрэс нь тийм учраас хүмүүс сар тутам ч юм уу нөгөө үзлэг шинжилгээнд байнга хамрагдаж явах хэрэгтэй. Дээрэс нь илгээ хамгаалалтын эрүүл мэндийн соёлч юу н одоо илүү дээшилж байгаа шүү дээ. Тийм. Тийм учраас тэр талаар бол сайжирч байгаа гэж бодож байна. За залуучуудын хувьд болохоор ингээд шоу цингийн хэрэглээ зав нөгөө арх тамих масруулах бодисын хэрэглээ ихтүүлнэ гэдэг айгаа төсөөлж байгаа шүү дээ. Бид нар ч болохоор нийгмээс авч байгаа стрессээ зарим байдлаар тайлхах
хүсдэг. Гэхдээ нөгөө тэр нь арих сохторох хүн даа биш байхгүй юу? Тэр нь зүгээр клабын соёл суралцаа тий, бүжгэлгэж чошд юм уу, найзуудтайгаа энэ тэнд гой байх гэж явдаг болохоос арих уух гэж бид нар ч юм уу сохтож үзсэн юм нэрээ сохтлоо уу гэж бодохгүй шүү дээ ерөөсөө. Би одоо надад ч ингэж боддод. Одоо хуучин бол яг жоохон байх чинь нөгөө гадуур ингэ явгоот халуун хоол хүүтэн пив гэл тий, шууд зүгээр ингэ нөгөө реклам бар халуун хоол хүүтэн пив нэг дээр нэмэх нийгмиг гэл тий. Тэгээ одоо ингэ би бодчихоо. За энэ Брюссель гэдэг ресторан байна. За Зүү клаб ч юм уу юу гэдгийг л одоо ингэ яривал зөндөл юм байл та нарыг үүсвэр туртаа. Энэ хүмүүс чинь бас нөгөө менежментийн зардал гэж нээр юм байл та. Арих дарснасаа гадна. Тэр одоо нэг гоё гэрэл тавьчи, гоё үнэртүүлэгч тавьчи, гоё бууд тавьчи. За гоё дуурал тавь. За войдин систем тавь чи гэдэг юм уу. За одны ресторан жишээлбэл ингэ нөгөө аамир тэр нөгөө Брюсселд байгаа юм шиг байдлыг бий болох гэж хичээдэг юм байл л те. Угаасаа тэр нэг орчин нэг юм гоё байдаг шүү дээ хоолны хувьд ч юм. Тэмүүд одоо яг юм чадахгүй байгаануудыг хаачих хэрэгтэй гэж бодоод байгаа хгүй. Зүгээр ингээд шууд нэг юм харахгүй руу даруулаад ингээд ерөөс зөксгөө хэрэгэлдэг ингээд ерөөсө нэг дээр нэг нэг хоёр дээр нэг хоёр юм хэрэгэл те. Мэдээж тодорхой юм жи тэр чинь бас нөгөө гайгүй газар үүсгүүлж байгаа хажуугаар соёл нь ингээд тогтчих эхэлж байгаа хгүй. За энийг би одоо чинь 100 төгрөгөөр аваад идэх бол тэр газар цууснараа би за нэг 500-аар уужилаа гэж бодоход хэрэглээгээ зөксөж сурч байгаа. За ингээл. За окей окей энэ болчлооч гэдэг юм. Тэгэхээр одоо энэ сэдвүүд дээр буцаагаад ингээд буруу шахах юм руу гал гарч байгаа. Ерөөсөө энэ амьгүй зүйлсээс хариуцлага тооцоол байх хэрэгтэй. Хариуцлага бол зөвхөн өөрөө өөрсөлт тооцсон. Үргэлж энэ баар руу орсон чинь би ийм хэрэглээ умчлаа. Яг л ингэлээ. Дээрээс нь бас би ийм юм байн. Би нэг сошиал дээр зөндөө биц. Одоо нэг балиар шахдаг байдал болмоор. Тийш. Бүгдээрээ. Нийтээрээ. Байгуулгаараа үзэж байгаа бүх үзэгчтэй ардын байгууллагатай. Одоо ингэ нэг нь явлаа хэрэг явахгүй. Тийм. Хачи явахгүй бол би явахгүй гэж. Хоцроод ирвэл торгодог. Тийм. Тэгээ сонголт нь өөрт нь үлдээх. Тэгээ нэг зүгээр ингэж байх хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй ингэ өөрийнхөө гоё яж чадахгүй. Аз жаргал нь яролт нь гэчээд амьдралынх нь яролт руу ингэж оруулаад. Яг тийм. Дуусгачихж байгаа би бол айгүй. Харамсчлаа. Найз нь одоо боллоо, явлаа гэж явуулчихдаг тий. Нэг эмэгтэйгээ гаргаад өгөө таксинд цуглуулчихдаг. Жишээлбэл. Тэгээ нэг 4 5 уулаа заа зөхгүй байд. Тэгхгүй ингээд би түр хэлсэн ш. Өөртөө хайфан байх оронд нөгөөдхөө хайфан болчихдаг. Тэгээ энэ амьгүй зүйлсээ ингээд сайхан гэж ширээн дээр тавиад залаа дараг ууч мохтоор зарим нь ингэч мэгж ууж моогддаг ш тий. Зүр одоо энэ юм соёлын хандлагыг бид нэг өөрчилчихмээр. Тэгэхээр соёлтой байлгаж ийн гэд бас ингээл тэ энэ тэнд нэг одоо талбай дээр нэг 2-3 дуучин гарч ирээ соёлын хөтөлбөр гэдэг одоо нэг юм бас байж бас болохгүй. Соёл гэдэг чинь өөр үнэтэй зүйл, соёлтой зүйл бас тодорхой хэмжээний үн төлж иж соёлыг төлж иж соёлоос соёл авна уу гэсэн ш төлбөргүй зүйлээс хүн төлөвшил хязээч олж авахгүй гэж бас би боддог. Тэр одоо энэ залуучууд маань одоо нэг арай өөр төвшнөл очих хэрэгтэй л байна. Сэтэн болгон дээрээ боцчорж ирээд нь шүү дээ. Гэгээлэг юм ярь чадахгүй. Одоо үйлчлэгний байгууллагын хувьд яг хэлэхэд бол за одоо жишээл наацхан зүгээр шийдэх юм бол согтлт ихтэй хүнд орших юм үйлчлэхгүй байх гэж байна. Өөрт нь тайлбарлаад хэлээ явуулчихчих юм аа тий. За та ингээд одоо ингээд манад орж ирсэн баярлаа. Эсвэл гоё сэтгэл мөндөр наа ихтэй таны одоо согтлтын хэмжээ болсон байна. Манай хүлээж авахгүй. Жишээлбэл барах юм хэд согтлттой хүмүүс орж ирдэг байхгүй хаяа. Гаднаас ороод тэгэхээр бид нар хүлээж авдаг байхгүй. Тэгэхээр өөрт нь тайлбарлаад хэл. Залуучууд гэхдээ одоо миний анзаарснаар ойлгож байгаа хөөхгүй. Оо тийм ээ за зөвхөн ойлголоо. Харин би жоохон муудчихад эдгэр намаа дагуулж яваад байгаа юм байна. Окей. Таарын юу юм зөвхөн юм болцсон байна гэд. Тэнгүүд ганц ойлгодог нь манай аав ээж юу юм. Лайм гой үзсэн тайлбарлал энийг л уучлаарай астаа ах хэрэгтэй гэж. Чимээгөө одоо сард өссөн. Өөх юм уу? Тийм. Гэхдээ би тэнд түрүү ойлгуулад өөхгүй гэсэн чинь. Захирлж байгаа юм. Яг тийм. Монголчууд гэдэг юм. Манайхан чам. Бүх бүлэг хүмүүс гэх. Тэгэхээр бид нар үйлчлэгний байгууллагууд яа дэж нэг эхлэх зүйл нь те. Эсвэл яг юу юм бол окей, манайхыг сонгосноо баярлалаа. Одоо таны согтлолтын хэмжээ мөнгөө ботхоос үл үйлчлэгч бодох хэрэгтэй байхгүй. Аа, наа чи бас их гоё юм шүү. Тэгэхээр мөнгө бот зарим газар хүн ойчод авах чинь нэмж өгөөл за тооцоо. Ойчод авах тооцоо. Юу хүн ойчод авах гэсэн мэтлээ. Гүйлгээ ахтаар ингээд бүр хэцүү байж байгаа чинь заа магаал авчихал өгч. Мань юу гээл тэмүү тавиад ирдэ. Тэр үйлчлэгний байгууллага үйлчлэгээ ихлэ бодомдор хүнээ бас бид нар хэлсэн эхлүүлэн гэдэг шиг хүнээ бас хайрлах бодох ихтэй шүү дээ. Яг энэ хүнийг ойчгоод ахт ингээд мөнгөө бодоод ингээд ирэлэн дөхрөх гэдэг ба. Одоо яг энэ нэг сохтур фонда хэрэгэлтлээд хэтрүүлээд
айгүй онцгой кейс болсон хүмүүсийг ярихаар хин нэгний аа байгаа, хин нэгний хань байгаа, хин нэгний тэгэл хайртай хүн л байгаа байхгүй юу? Тийш. Тэгээ тэрэн дээр одоо бид нар ч нөгөө нэг уйтгартай юм болохоор ингээд бид чинь цөөхүүлээ мөхүүлээ гэдэг мөртлөө эцэж бас тийм цөөн хүмүүсээ нэг бүрчлээ хайрлж чадахгүй байл л да. Одоо нэг ийм бас нэг жишээ байна. За сактууруулгуудаа та холбогдуулаад зөндөөл юм ярил. Одоо нөгөө хүмүүс чинь ингээд нэг газруудаар үйлчлүүлэхээрээ нэг ийм цаанаасаа нэг ийм төрүн чийлж штэ ингээд хаалга онгоолонгууд баг ингээд ингүүлч гэлээ нэг гэдэг штэ тий. Тэгэхээр энийг нэг бас яамар чин энтэй холбоотой нэг юм ярих гэв. Би ч бас өөрөө одоо нэг тодорхой хэмжээд хэтрүүлж ил байсан үе байдаг л бахал та. Юу юм бэ? Арайч бас ийм юм чи сайн шин. Гэтэ бид нар одоо залуучууд тий залуучуудын хот гэж яриад байгаа. Тэгээ бид нар тэгсэн ирнэ одоо нөгөө өөрсдөө хэрэгтэй юм аа нэхэж хийч хийлгүүлч чадахгүй байгаад байна. Энд дээр би одоо нэг жишээ аваад байгаа шүү дээ. Солонгос ч ерөөсөө нөгөө ерөнхийлөгчтэй 100,000 хүн саналаа өнгөгдөг юм байна. За ингээд тэгвэл заавал нөгөө нь хариулах хэрэгтэй. Жишээлбэл одоо сая энэ Сингапур жишээлбэл энэ Apple Watch-ыг одоо ашиглаж байгаа хүмүүстэй ингээд урамшуул олгож шүү дээ. 200 хэдэн долларын шүлэг. Тэгээ яаж яах хэрэг нөгөө нэг эрүүл мэндийн яам тэр одоо эрүүл мэндийн газрууд шууд medical ID-г ингээд кянжиж шүү. А бид нар бол одоо ингээд яг цаг маяг фитнес хэлбэрээр нь л ашигладаг болохоос ш. Эн чинь бол хүнийг ингээд ерөөсөө ингээд бичил яах юм бэ штэ. Эн чинь хөөх ингээд ингээд харж яд. Тэгээ бид нар яг ингээд шин саргаг юм дэвшүүлж байгаа бүх юм аа ингээд нэг гой дэмжиж дэмжиж л дорнол явчмаар. Одоо сүүлийн үед таах юу одоо юу хийж ийн шин саргаг юм юу вэ? Алкохол асахтур сундаг ингээд төр хайч. Төр хайхаас өмнө би нэг асуулт асуумаар санагдаад байна. Төрөө ярьсан шүү дээ. Одоо нөгөө хүний элэгтэй хичний миллиграмм яг хэрэглэх юм бол яг тэр нь стадич нь одоо яг юу гэдэг вэ? Хангалттай хэмжээний хоргуулж гэх юм уу? Тэнд яг бүр ингээд бинт нь хор учруулахгүй хэмжээний юм хэмжээ байдаг юм бол тэрийг яг мэд хүмүүс вэ нүү? Аа бүр тийм зөвхөстэй юм зүгээр байна. Тэрийг чи бас айгүй гоё шүү дээ. Тэ яг хичний миллиграмм гэдэг юм бол тэргээ мэддэг хүмүүс. Миний сонссноор бол одоо энэ 330 грамм нь ягаад 330 яг 330 тавьсан гэдэг нэг тийм байгаад байгаа шүү дээ. Тэгээд нэг тийм нөгөө нэг юм шотны хэмжээ байдаг шүү дээ. Тэр чинь нэг юм 25-30 грамм миллиграмм гэдэг байдаг гэд. Тэр нь л хүнд яг л болдог хэмжээ гэсэн. Яг one shot. Тэгэн гол яг double away гэдэг шүү дээ. Одоо ялангуяа виски дээр тэгээд шот хоёрыг авчиж гин гэсэн үг шүү дээ. Тэр чинь л энэ хүндэрж гин гэсэн байхгүй. Ууртаа орж ирэхээр double хий гэж хэлдэг байхгүй. Одоо гадаадд бол одоо жишээлбэл те соёлтой газар бол А манад бол шууд нэг шил юм аваад ганцаараа уудаг ч гэдэм үү тийм. Ялгаа л тэр байна. Хэрвээ яг энэ яг хэмжээгийн хэрэг мэдчихдэг болох юм бол одоо жишээ нь 20 найран дээр очиход ч гэсэн тийм ингээд архин яг за хүмүүс за бүр ингээд үнэхээр лаг болох юм бол яг хүмүүст яг хэрэгтэй яг нормынх нь хэмжээг нь өгчдөг тийм фан байлгах хэмжээг нь өгчдөг бол айгүй гоё ихгүй. 20 мэн дээр чин дандаа л ингээд бүр тасартлаа унаа. Наачаа одоо ийм ярин зэрэг. Энийг авахаар ийм ярин. Нэр хүндээ бодоод нилийн нүнжгтэй юм тавь шүү. За 3 4 шилээр нь тавь гэхэл. Яг хөрөнгө тийм байна. Эсэргээр. Тэр нэг хүнд нүнжг мүнжг гэхэл ингээд аягүй. Хүнд тэгж харагдчихвал гоё гэсэн тийм. Одоо байж байгаа энэ би мартаасан юм. Одоо цагаан сарчсан. Одоо би жишээ сая хятад зурлаа. Шахад 2 жил боллоо. Одоо ингэ хятадын тагнуул гэж бичсэн заяа доорно. Тийм байсан ч хамаагүй зэ. Зүгээр ийм байна. Хятад бол ингээд хоол аймаар сайн идэн. Аймаар гоё хоол идэн. Тэгээд бүр тавг давхарлах нь хоолгүй хүн дайлуул ингээд ерөөсөө язар болтлоо одоо тэг үзүр хүртэл ингээ хоолоо сайхан идэл хооронд айфон очичихгүй гоё хооллол гоё хоолыг хайр гэж боддог шүү угаасаа тэг хоолоо идсэн үсэд тэ манаач ч юм болохоор ингээ нэг юм сүлийн 5 жил дандаа өсөлтөө болчиход байна л та цагаан сараар одоо ингээ одоо аав ээж тэг гоё зоолгоол ингээ гоё байх ш одоо ингээ хүмүүс ингээ харахаар тэ заавал нолоо дэл өсөн ш заавал одоо энэ мөнгөн гоё загаа илзаас хоёлын алтан нугтаа одоо энэ бүс зүгээд та Тэгээ тамгийн санд би одоо машины салбартаас ажиллаж байсан. Цагаан сараар зүрс борлолт өгдөг. Цагаан сар наадам хоёр харуулах гад. Хамгийн өсөлт үнэ. Харуулах гад шүү дээ. Заавал нэг юм тортой машин уу зингээл юм өдөө мөдөр очив. Ноолуурын балтайгаа гэнэ. Ноолуурын дээлтэйгээ бас чирээл. Толгооноос том хоёр дахин том малгай тавьчихсан ингээл. Болох юм алга. Яг л энэ л хандлагыг солихгүй болохоор ингээл явахгүй байгаа байхгүй та. Ерөөсөө. Агуулга нь ерөөсөө ингээл нэг юм материал руу орцсон. А буруу материал руу. А зөв нь өөрт нь байдаг.
Тэгээ дотор нь байгаад хараагүй хэцүү нэгээд бүр ойрын таньдаг хүн хамаатан садан ч гэсэн тийм байгаад байгаа юм бүр хэцүү. Тийм шүү дээ бас. Тийм байна аа. Одоо хүмүүс чинь бусдыг ярьдаг боловч өөрийгөө ярьдаг шүү дээ. Тэгээ одоо тэгээ уучлаарай. Өөртөө хэрэгтэй юм олж авч уншихгүй. Жүжигчин тэр тэгжээ. 6600 лайк. Тэр үсээд суулжээ 5500 сая. Жишээл баг. Тэгээ яагаад тийм өөртөө хэрэгтэй юм олоо үзч чаддаггүй? Яагаад өөртөө хэрэгтэй юм аваад наачдаггүй? Яагаад тийм тэнэг болцсон юм болоо гэж бодоод байгаахгүй юу? Тэгээ өнөөдөр би та хэдэг анх өргөтэй олзуургаад байгаа нэг ийм сэтгүр ярих гэж байгаа олон талын төлөөлөл хүмүүс учраас. Тэгээ даач ингэдэг нөгөө манай улс чинь хүн аам 3 сайд тий гадар нутгаараа дэлгэд одоо тоо ихний 20-д орж ин тэгсэн хэрнээ яг тийм бахархал нь үртэл тийм байгаа ш. Том газар таа гэл. Өөрөө жижиг гэн тэгсэн хэрнээ. Том алах наа гэдэг. Том газар том алах нэ гэж. Жижиг орны жижиг хүмүүс жижиг алхдаг гэдэг юм өртөл хөгжлөөрө тэргүүлээд байдаг. Тэр энийг л одоо нэг сайхан гэд яриа л баймаар байна. Та нар нэг нэгнийхээ дээр гарах үзэлтэй холбоотойс залуучууд энэ үзэл бас баг зэрэг нөгөө нэг шингэчээс үеийн залуучууд хэдийгээр нөгөө миний үеийн залуучууд ухамсартай болж байгаа ч гэсэн зарим талаар нөгөө нэгэндээ илүүрхэх тийм үзэл байгаа. Жишээлбэл та нөгөө хэлсэн шүү дээ тий. Lag whiskey зэскийнхаа зургийг story гэдэг ч юм уу. Тэр нь амар гоё, тэр нь амар гоё гэдэг өөрсдөө үлгэр дуурайлаа. Тэгэнгүү тэрнийхээ дээр гарах гад бас шоу зугаа цэнгийг буруугаар ашиглаж шүү дээ Монгол залуучууд. Гэхдээ би ч бас тэгж story хийж байсан. Миний хэлээд байгаа шоудгаараа ингэ бичдэг. Ард нь ингэдэг нэг юм. Тэ 78 л англи суудсан. Хөгжим хөгжмөөс сонсож байгаа юм аах юм байна. Тэгэхээр нөгөөт нь яасан ч дуустгүй тэгэл байгаа л байна. Би заримдаа одоо өмнө ч тийм үе байсан л байх л та. Тэгэхээр хаа яг хараа ядарч байгаа юм даа. Ингээл амар суугаал ингээл. Тэгээ одоо ингэ жишээлбэл нөгөө орноо ярихаар одоо хэцүү. Нэг орнод байсан гэсэн ярьлаа шүү дээ. Тэгэхээр нөгөө орны тагнуулагч гэдэг юм. Тинчээг л байнгут амар олон орны залуучтай ингээл уулзч байгаа. Амар гоё байгаа л ингээл хаана цэцэн яо тийм өгш өмгш ингээл ингээл гоё хөгжим хөгжмөө сонсоол тэгсэн хэрэг хамгийн сонин тэр дагуу соёл нь ингээд клаб хаала дуусла тэгэнгүүт ингээл бөөндө тэр нэг family martin доорч юм уу тэгэл ингээл хоол моол идсэн тэгэл ингээл айгүй айтаахан болол царин баг метро онгонгууд метронда суул өглөө нэчилдэ ч юм шууд хэрэгтэй суудаг ч юм манад болонгууд ингээл зодоо нүдэн цус нөж ирүүлж үлдэхтэй яг цим үзэж шаарцгаадаг тэр баг энэ хэлбрээрээ шууд ийшээ ингэчихэж байгаа юм байна те одоо эний чинь бас ойлгох гэдэг шээ за одоо тэр достой мастай янз бүрийн мэдсэн ч уу яасан ч уу тэгээ нэг илгээ бодож яв тэгхгүй нөгөө нэг траст бэлгэвч чи одоо саяханаас л хүмүүс ер нь бэлгэвч авахгаа ичгэ байсан генерашн ба сүүлийн 5 жил тоожлоо штэ одоо хүн ингээл ими санд орол чи чи тэгж чаддгүй л нөө хоёр бэлгэвч чиг авдгүй. Аа шүү дээ. Гөө шууд одоо юу одоо санаа зовдгүй биш байх уу? Тийм. Одоо ер нь юунаас санаа зовох хэрэггүй байхгүй да. Ер нь жишээлбэл эрүүл мэндийнхаа төлөө одоо энийг авч явахтаа ич хэрэггүй, бэлгэвч авахтаа ич хэрэггүй. За бэлгэвчний тухай яриа яваад бүр задарсан юм болох гэж. Өвчлөл мөвчлөгээ нөгөө статистик нь би бүгдийг нь мэдж байгаа учраас. Энэ нөгөө нэг зарим үеийн хүмүүжлийн асуудалтайс холбоотой. Тэгэж аав нь хүмүүжүүлэхдээ арай нөгөө хаагдмаа сургацдаг. Арай хин гутал муу гэд. Нөгөө гадаад орнууд сайн нөгөө зөвхөстэй хэмжээ гэж асуусан шүү дээ. Арайхны хүний тэрийг болохоор ээж аав нь сургадсан байнал та нөгөө хүүхдтэйг анх удаа уухад нээж автагаа ууж үзээд хэрэг хэмжээгээр уугаад тасарч яах гэдэг мэдээд ав гэдэг юм байна. Монгол болохоор ээж автагаа амт уу чи юу яриад байгаа чи харилц. Тийм яг зөв. Одоо ч аав гэж баг намайг ууч муудаг гэвэл гарах гараа олны төлөө хамаг л юм а ярих юм да. Тэр байгаа ч юм гүүч юм аа. Гол нь одоо тэр тийм яг манай уухийнх яг ийм ялгаа нэмдэ байгаа те. Би сайн ингэсэн бохгүй. Телевизийн салбарын хүн бас би биш те. Уг нь одоо социологч нь байрлага байрлах гэхэл хөрх янз янз юм явж байна. Гол нь би энэ одоо роял телевиз хамт олонт энэ нэвтрүүлэг хийдсэн цагаас хойш за зарим дугаар нэг сериосны юм ярина. Арай л ийм сериосны юм ярьж шүү гэл юм те. Санал бодлоо хэлээ. Тэр дугаараар ч би тийм сэтэл авлаа авлаа. Тэ одоо тэр түрүү ярьлаа шүү өртлөөс ихчүүдийн тухай дугаараар л ингээл айгүй бол ээж надраа л хөтөлөстэй баярлаа баярлаа. Тэн дээр уучлах шүү орж ирсэн. Хуулийн төсөл ярьж ирсэн багхгүй. Одоо ингээд хүүхдэд тэтгэмж өгдөггүй аав нарыг одоо ингээд баг хэл дагуулахгүй. Эсвэл одоо тодорхой хэмжээний хуулийн арга хэмжээ авнаа ч гэдэг юм. Тэр би одоо нэ баярлж байгаа юм нь бидний үе ямар байх хамаагүй. Одоо би сая хүүхдтэй болсноосоо шиг ухамсартай үгэд хариуцлагатай болж эхлээд байгаа. Дараа дараагийнхаа үедээ илүү сайхан нийгмийг үлдээх хэрэгтэй байхгүй дээ бид нар хамгийн гол нь бид нар хохироч чамаагүй тийм одоо ингээд би сая бас нэг охиныхоо төрсөн өдрийг ингээд
нэр бүхий аймагт тэгээ ярихаар одоо бас ингээ айгүй хэцүү ингээ загнаасараа сурцсан. Нэр бүхий аймагт би охиныхоо төрсө төр нэр бүхий амралтын газар өнгөрөөлөө. Тэгэл манай хүүхд ингээл одоо гэр бүлийнхээ ингээл байж байна. Цаа нэг юм нэг 70-аад он 80-аад оны зааг нэг 5 ах байна зэ. Тэн дотор гэр бүлэрээ явж байгаа хүмүүн тэ ялах хүүхд мөх тоож байгаа юм байхгүй. Астаа ингээл зүгээр ингээл тэ. 7-8 жил архаа ингээл барайл ингээл. Астаа орилж чичгчаал. Тэгэл орой би чи амралтын газар ирсэн баач нэг нэг сайхан унтах гээд л нөгөөдөө л нэний чичгчаал. Би ингэ бодоод байгаа. Одоо тэр олон долоон том том юм яриад одоо нэг стартап, энтерпренер, энтерпренер гэдэг чинь чи юу чин, стартап нь чи юу чин те тэрийг ойлгочих эхлээд. Заавал нэг хүн энтерпренер ч юм уу нэг юм хийлэх заавал чи тийм байх алгүй. А бусдыг бусдаас болоод өөрийнхөө боломжийг дандаа хаачихаа. А бусдын хүн гэл нэг юм инстаграмаар гоё байнгут өөрийнх нь лайк нь ч нэмэгдэхгүй, дагагч нь нэмэгдэхгүй байхад ингээл бас нэг юм инфлюенсер болох чинь гээд эргүү юм хийгээд байх хэрэггүй. Зүгээр өөрөө өөртөө эзэн байж бусдын өмнөөс өөрийгөө тавьж үзэж бусдын өмнөөс бодож сурах хэрэгтэй юм шиг байна. Тэр ах нар бол надтай амар хэцүү байсан. Бүр ингээд тэнгуү чи ингээд одоо тэр нэг соёлын зааг гэдэг дээр одоо ингээл насны ялгаа гэхээр бас айгүй хэцүү байна. Зүгээр одоо ингээд бүгдээ л сурчхад л болчиход байгаа юм дэр. Одоо жишээлбэл ингээд замаар гарч шít те. Зүүн барууны соёл алгаад байна. Замаар чи. Нөгөө тал нь баруун талаараа нөгөө тал нь зүүн талаар гарч байгаа юм байна. Заавал нэг юм ингэж нэг юм нэг нэгэнтэйг нь ингэж мингэж ингэж мингэж үс хэцгээр ингэ заримних бодлог модг нь ингэ нялгадаг гарах гарахд хүртэл те. Дээш гарахд те. Цохс ч юм те. Тэр одоо хүний бие хурж болохгүй шүү дээ. Тийм шүү. Айгүй дураараа. Одоо зарим нь ингэ хөрхөд алмаар ингэ гарцаар айгүй охин охинтой ингэ дагналаа зохчихд юм шиг. Шүү гарцныгаа наалцаа энэ охинтой зүрнөөг ингэ байж. Тийм шүү гэд зүв юм гэдэг сайн л заа уншчих хэстэй юм шиг байна. Тийм, одоо яг энэ чинь өөрөө бидний инедэм ханедэм л болоод байна л та. Энийг ингээд өөрчлөхгүй болоод сүулдэ энэ аюул чинь янз бүрийн сөрөг аюулыг бид нар статистик мэдээллээр ингээд сонсч байгаа бол энэ аюул бидний гэр бүл рүү ойртох магадлал бас өндөр. Яг үнийг хэлэх. Тэр энийг өөрчилчихмөр байна. За энэ одоо манай годамд гараагүй хэрэг юм чи ямар хамаа ах вэ гэж бодлоо тий. За манай хөөхтлээ шимж гэж бодох юм шиг. Одоо манайх энийг муухай энэ зангал болчмоор байна. Тэр манай хүн бас нэг мэрэгчлийн үндсээр сэтгүүлч учраас аягүй сорго ярьж ш. Өдрө болгон сөрөг юм уншаад байгаа учраас хүмүүс үнэхээр бас эриг юм ийг олж харах аягүй хэцүү байх гэдэг тий. Тэгэл эриг юм харах гэж нэг сая төр зорж орно гэж худлаа ахгүй. Ханих юм их муухай юм уншиж байна санаанд дуулж байна. За нэг сайхан эриг юм уншигээл дэрлдэд.com гэл орохгүй ш. Тэр бас ялангуяа энэ олон мэдээ бэлдэж байгаа сэтгүүлч нар бас манай үеийн одоо уучлаар өөрөө ч хийж байгаа юм шүү. Манай үеийн бас нэг дуракод байна. Байна. Ийм сайт майт ажилд орц тэ. Тэг юм ерөөс хин юу гэж бодож байгааг нь хамаагүй. Өө зүгээр ерөөс ингээл нэг юм би яг мэдчихин зэ. Нэг юм ноншийн тавьчихсан. Тэг нэг юм сиг юм пенши хаотдаг тавьчих. За хаста энийг яг ингээ госна. Юм юм айтас гом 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 гайчих. Сто яваач. Тэг тэр хүний ар гэрийн амьдрал яаж нөлөөлөх үү? Хүн яаж нөлөөлөх үү? Зөв манай үеийн залуучууд бол өөр байх хэрэгтэй, гоё байх хэрэгтэй, гоё зүйл хийх хэрэгтэй. Түүхэнд нэрээ үлдэх боломж бүхэнд байна шүү дээ. Ялангуяа манайх шиг юм 3 сая хүн амтай газар бол амжилтын коэффициент бол ойртно гэхээс холдохгүй. Бид нар тэрбум хүнтэй газар одоо тэрбум хүнтэй газар төрсөн бол би ч одоо энэ телевизийн камерын урд суугаад өгөөч үү гэдэг шааж амжиж байгаа юм дээ. Тэр яг ийм гоё эрэг талаас нь юм харахгүй. Яг ингээл нэг юм муухай болоод байна. Яг нэрэн гэсэн. Одоо яг нөгөө Facebook дээр чинь чинь ингээд нэг амар хэцүү нэг мэдээлэл гарч ирж та одоо тэр хүүхэд ингэсэн гээ нэг тэрийг уншихгүй ингээ хайчаар бас нэг хэцүү байгаа байхгүй. Тэгээ уншижээч тэгээ тэрнээс яаж ингээ сэргийлэх хэвээ бас ямар зүйлийг тэгээ бусдад ингээ хэлхийг хүсэж ингээ тэнчээс мэдэж авч байгаа. А тиймэрхүү ингээ мэдээлэлүүд хараад хахаар Facebook цаанаас дан тиймэрхүү мэдээллийг нь гаргаад идэг тий. Ер нь олоо нэг холбоотой мэдээлэлүүд нь уусаа холбоотой мэдээлэлүүд нь дандаа гарч ирээд. Одоо миний өнөө өглөөний уншсан хамгийн гайхалтай гоё мэдээлэл одоо ийм байна. Жишээлбэл Афганистаны одоо сая эслэлийн шалгалт болоод хамгийн өндөр түүхэндээ байгаа өндөр оног нэг эмэгтэй хүн авчээ. За 3 эмэгтэй хүн байгаа юм шиг юм ярьж байгаа юм шиг. Тэгээд 97-оос 2000 онд одоо ингэ тэр талибанчуудын дэглэм тогтход бол эмэгтэйчүүдийг сургууль сурахгүй гэсэн юм. Ерөөсөөр сурахгүй. Эмэгтэй хүн бол ерөөсөөр суралцаач хэрэггүй гэдэг одоо тэр чинь юм сонин тийм баг тийм болгочихгоо шүү дээ. Тэгээд нөгөө охин хэлж байгаа юм.
хилж байгаа хгүй нэг очиад авах гэсэн тачаа. Митэ уншижсэн чи нөгөө охин хилсэн байна. Миний мөрөөдөл бол миний айцсаас томоо. Тэм учраас би заавал юм ч болно. Манай аав одоо намайг ингэ сургууль сурах гээд одоо тэр нэг тасганд нүүрсний уурхад нүүрс ухаад байж байгаа. Тэгээ ээж битгарийг ингэ намайг сургууль сурах гэж баярлж байна гэж. Тэр мэрийг уншингууд бас бодож штий. Юу азар бас Афганистан төрчихөө. Одоо манайч Афганистан үзэх үзэхгүй л гэдэг. Афганистан төрчихөө тий. Тэр боломжийн хуваарлт ийм гоё байхад залуучууд бид нэг гоё байгаасаа л гэж би бодож байна. Тэр саяын ярьдаг кейсэн дээр ингэ боломжийн хуваарлт тийм амар хол байхад бид нар боломжтой ойр бижиж одоо сая бид нар зөндөө талаас нь эрүүл мэндийн талаар ярьлаа тий сэтгэхүү сэтгэлгээ хандлах за зохистой хэрэглээ зөндөөл зүйлүүдийн тухай ярьлаа тэгэхэд өнөөдөр бол та бүхний хэрсэн явдал маш их баярлж байна тэгээд залуучуудаа хандж хэлэхэд өнөөдөр бид нар манай нэвтрүүлгийн баг хамт бол өөрсдөө энэ кондишнд санал тавиад за нэм зүүчээ авцраа за одоо энэ био хийн юу лээ био инженери одоо магистрийн хөтөлбөрийн одоо оюутнаа авцраа за одоо энэ миний өөр үйлчлэл төртөө одоо Брюсселийн бэлгүүний айцгаа ураад за одоо энэ олон улсын сэтгүүлч бүсгүүгээ ураад за үүжийн ахаг бас ураад маш хэрэгтэй яриа болсон байх гэж би бодож байна тэгээд альва зүйлийг хэрэглэхдээ альва зүйлийг одоо хийхдээ юу хийх вүлээ хинд яаж нөлөөлөх үлээ гэдгээ бодоод бусдын өмнөөс өөрийгөө тавьж үзснийхаа дараа альва зүйлийг хэлж ярьж үйлдэлээ хийж гараа тэгээд нийгмийн хариуцлагатай хамгийн сайн сайхан бүх зүйл бидний энэ нийгэмд цогцлон бүтэх болтугай тэгээд өнөөдрийн хөтөлбөрт хүрэлцээсэн тав хүнтэй маш их баярлаа. За баярлалаа.